Оо, хөөрхөн юм. Либо. Өөрөө ирэхгүй нөгөө нэг хятад байхаар аа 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 гэдэг л тийм ээ дээ. Юм шиг зүгээр. Тэр ингээ гоё бэлэг авсан, яг яагаад бэлэг авсан мэдэхгүй байна. Өчигдөр нөгөө нэг дурсгалын юм авч чадсангүй гээд бах яриадсэн. Харин тийм. Идээл яваад байсан. Чи өөртөө дурсгалын юм авчлаа. За, Мадрид ирлээ. Урт хугацааны дараа ирлээ. Сэтгэл ямар байна даа? Догдолж гин үү? Догдолж байна одоо тий ээжтэйгээ олон жил уулзаагүй одоо уулзах чинь сайхан байна. За, надтай ингээ 13 цаг явахад ямар байна даа? Үнэхээр залхмаар байлаа. Үнэхээр ядаргаатай байлаа. Үнэхээр аимшигтай байлаа. 13 цаг нисчээ Бээжингээс Мадрид хүртэл. Бараг замынхаа ер нь 7-оос ер нь бол 8 цагт нь тасралтгүй унтлаа. 30 минут нэг тасралтгүй шээлээ. Нэг цаг тасралтгүй хоол идлээ. Нэг 2 3 цаг нэг кино үзээд юм шиг дээ. Ачаагаа авчвал явлаа да. Сүбэдийн ээж нь ирсэн байна. Түрүүн хөөрхөн заллаад байсан. Ресторан суусан явж байна. Аа, за эндээс нэг ресторанаас гарч ирлээ. За, нэг ийм апартментад ирлээ. За, бид хоёр хаана ирж байгаа билээ? Испанийн Мадрид хотод ирсэн байна. Хэт аймар өндөр ерөөсөө барилга байдаггүй юм байна. Тэгээ одоо нөгөө нэг жуулчид ирж зураг даруулдаг алдартай усан үзэм идэж байгаа Бавга. Усны бавга. Юу лээ? Бавгай шүү. Цасны бавгай. А, зүгээр бавгай. <laughs> Тэрийг нас харах гаа явж байна. За, ингээд манай Моши 2 4 7 Сүбэдэ тэгийн аяллын влогт тавтай морилоо. Өчигдөр нэлээ их ядраад 13 цаг нөгөө ниссэн. Бээжин дотроо очингуутаа яаж ил та нар өмнөх влогоор сонссон байх. Нөгөө нэг <laughs> өглөөний 7 хүртэл бид хоёр тэнэж ядарч онгоцныхоо буудал дээр унтсан бид хоёр. Тэгж яагаад дахиад 13 цаг онгоцонд явж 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 тэгээд энэ Мадридэд ирэнгүүтээ өчигдөр тэгэж их гадуур явж чадаагүй, тэгээд бид хоёр унтсан. Өө тийм, тэгээд би өчигдөр нэг бас нэг хальт орсон. Эмэгтэй юм болохоор манго, занго, H&M юу байна тэгээд дэлгүүр өдрөнд орж үзлээ. Материал болон загвар нь Монголд бас Хятадад байдгаас Микки бичээд ондоо юм байна. Айгу гоё юм байна. Гөө болоогүй юм шүү. Юу? Улаанаар гарлаа да. Яад. Яад. Бид нэрээ өөрсдийнхөө идэх дуртай хоол гээд өчигдөр харсан чинь юу нэг юм гахайн гуй тэрийг ингээ өлгөцсөн байгаа байхгүй юу. Тэгээд тэр нь бүр ингээд аймар муухай хөгжиж мөгзөрсөн янз бүр болоод муухай болцсон байгаа ирнэ. Ингээд гадна талыг ингэж аваад тэг ингээд баг багаар зороод те их нимгэн нимгэн зороод тэгээд тийм хамон гэдэг юм байна. Тэгээд талхан дундаа ингээ хавчилж өгдөг юм байна. Тэгээд би ингээд гадна талаасаа яг ямар гэдгийг хараад мэдсэн болохоор жоохон сэжиглээд идээгүй л дээ. Унтмаар байна. Одоо бид хоёр Мадридаас гараад, Мадрид бол Испанийн төв нийслэл хот нь байхгүй юу? Одоо энэчээс гараад. Том дөрвөн хотынх нь дөрөвт ордог Зарагазо хот явах гэж байна. Тэгээд хурдны галт тэргээр явах гээд тэрэн лүүгээ алхаж байна. Хурдны галт тэрэг. Аа, дөрвөн бай. Ялцчул дөрвөн бай зүг байна. Йоо, ямар том бүкс. Зарагазо руу явж байна. Одоо шууд Зарагозо дээр зогсон шүү дээ. Цагийн дараа. Цаг 45 минутын дараа. Зөө зөө. Одоо чи хурдны галт тэрэг ямар хурдтай явдгийг мэдрэх болно. Таксиндаа хүртэл суухдаа ингэж оочирлодог юм байна. Намайг авах болоо. Надад юу ч наалтаа байсан. Бид бол жуулчид, бидэнд дүрэм хамаагүй. За. Тэгээ сониноос нэрээ би та бүхэндээ ээжигээ танилцуулъя. Ээжигээ танилцуулъя. Тэгээд манай ээж маань Испанид амьдардаг. Тэгээд Испанийн дөрөв дэх том хотод амьдардаг байгаа. Тэгээд нэг ёсондоо би хоёр дахь гэртээ ирсэн байна. Тэгээд за манай ээж өөрийгөө танилцуулаарай. Сайн байцгаана уу? Би Испанид амьдардаг Сүбинагийн ээж байна. Та бүхэнтэйгээ уулзж байгаадаа баяртай байна. Тийм, тэгээд өнөөдөр Дэги хоёрыг дагуулад Испанаар одоо өөрийнхөө амьдардаг хотоороо гайд хийгээд явж байгаа. Тэгээ яг одоо Испанийн дөрөв дэх том хотын хамгийн алдартай болон хамгийн том одоо сүмд орж ирээд үзээд байж юм. Тэгээд Аясных бас та нартаа энд нэг иймэрхүү юмнууд байдаг юм байна. Ийм гоё хөгжилтэй юм байна. Ийм юм идэж уудаг, ингэж хэрэглэж, ингэж өмсөж зүүд юм байна гэл. Тэгээ ер нь бол хүмүүс энд бол ингэж амьдардаг юм байна. Биднээс маш ялгаатай амьдарч байна гэдгийг л нэг талаараа бас үзүүлэх гэсэн юм аа. Тэрнээс яг хөө тэгээ тийшээ орж нүглээ намжил. Би цаг авцсан байгаа. Надад нэг тийм нүгэл байгаад байдаг юм даа. Чи өөрөө харин тийшээ орж нүглээ намж. Би нүгэлгүй шүү дээ. За нөгөө Есүс. Жинхэнээсээ хүн байна. Жинхэнээсээ хүн нүглээ намжилж байна. Жинхэнээсээ хүн байна. Excusez-moi, j'ai passé le temps derrière, s'il te plaît. Юу да? Араар чинь зөрч уучлаарай гэдэг. Одоо эмэгтэй охидуудын дуртай гудамж ихтгэж байна. Юу юм? Аа! Том том дэлгүүрүүдийн гудамж байгаа. Тэгээд. Nice. Тэгээ багахан шиг мөнгөө сэгсрүүлээрэй те. Наа чи нөгөө жуулчдын гудамж болохоор их үнэтэй шүү. Харин тийм билээ, би харин нэг жоохон юм авчихъя гээд би бараг Монголоос хувцас авчираагүй байхгүй юу? Энд хүрч ирээд хувцас авна гэдгсэн чинь яг бас худлаа юм байлээ. Тэгээд нэг ганц өмд барихаар өөдөөс нь 50 евро, 100 евро, 150, 200 гэх. Яг уу энэ газраа бол 50 евро өдр чинь гайгүй. Тэ? Тэгээ ер нь бол гайгүй мөнгө. Харин бид нарт аймар их мөнгө байхгүй юу? Одоо маш том чулуугаар сийлсэн дэлхий байна. Тэгээ та бүхэндээ чулуун дэлхийг тэвэрч үзүүлье. Нагсан ганц. Аа яа, галзуу галзуу галзуу. Яа. Ингэж ер нь тэвэрдэг юм уу те? Мэдэхгүй байна. Гэхдээ юу тийч Мэдэхгүй байна. За гоё л гоё л гоё л юм байна. Мэдэхгүй, тэр хүн бүр гайхаад хараад байна шүү дээ. Яах вэ? Тэгээ харж тэгэл дээ. За маш гоё том сүм ороод харчлаа. Гэхдээ би бол амьдралдаа нээрэн гэсэн сүм орж үзэж байгаагүй. Сонирхолтой л юм байна. Одоо бид хоёр чинь хоол унд ус хамаг юм хэмнэдэг бас. Эхний өдрөө бол бас л жоохон цацангаа алдсан шүү дээ. Тийм. Гэхдээ бас Бээжинд бас нэлээ үрсэн. Хагаа сандаа заяа. Удахгүй гэрэл гэгээдээ зам бидний урд байна. Зүгээр өргөн гудамжийг нарийн гудамж болж заяа. Аршаан тайраа намын Бата ах энд ирэх хэрэгтэй байна. Гоё юм. Paul Maliba Congo. Нэ. Нууцаар бичлэг хийж байна. Тэр ямар заваан юм бэ? Тэр гарч байна уу? Ээ юм бэ? Хараад ирсэн одоо Master Chef. Шифу биш наа чи үгүй. А үгүй. Гэн гэн гэн. Гоё юм аа. Нэмтэй аваарэ. Ваа энэ гэсэн тэжээвэл ёстой хөөрхөн юм аа. Амьтны музей нэг иймэрхүү баймаар да тий Сүбэдэ. Тийш. Тэгтэл Монголын үхэж мөхцөн тий аймар өрөвдөлтэй бүр. I like the movie movies. Юу юм. Ямар сайн нүүртэй яс мэлхий вэ нүд наана. Харин тий. Мэлхий юм уу? Тий. Энэ нөгөө нэг аймар юу хортой мэлхий. Аа эднээс бас бөө шоуж юм уу. Энэ хажуу хажуу хажуу. Аа. Чи гайхуулж байна. Яа. Тэр дээр байгаа тэр морь морийг аваач тэр ээ тэр ямар урт хөдөлтэй юм бэ? За хүмүүсээ нэг одоо уриалга хэлье. Та бүхэн маань юм хуванцар сав юм дугуй мугуу ийм юмыг ингээд ус мус голд ингээд битгий хаяарай. Баярлалаа. Онгоцныхаа gate ийг харж байна. Хаалга. Хаалга одоо Одоо Швейцарын Женев рүү бид хоёр явж байна.